Эсхий түүрхтэн үзүүлж байна. За сайн байцгаана уу. За сүрэг тарган сайхан үйлжиж байна уу. За эсхий туурахтан баримтат суурал нэвтрүүлэг маань Хөвсгөл аймгийн Хилэнтийн гүрнээс доошогоо Ногоон булгийн доотлол руу ирсэн байна бид. За ингээд манай Мөнхбатын Дорилог гэдэг айл бид нэр ирсэн байна. Залуу малчин. Гэрээ эзэн одоо мал дээр хонио буулгаад нааш орж ирж байна. За мэдээж малчин төв маань өглөөнөөс орой хүртэл одоо ингээл маллаа маллаа л ингээл явж идэг. Энэ хяр дээрээс наашаага буруудуулад энэ адууны цаана явж байна. Морио унааш ах ингээд Монгол уламжлалаараа маллаа аж ахуйгаа маллаад явна гэдэг үл их сайхан юм шүү дээ. За сайн байна уу? Сайн байна уу? За сүрэг тарган сайхан үйлжиж байна уу? Таргаа сайхан үлж байна. Тавлаг сайхан. За хойно уруудуулаад хотолж явна уу? Тэгж. За танахыг зориул нааша нэг гармаа олохгүй жоохон мөдлөөд. За. За сүрэг тарган сайхан үйлжиж байна уу? Сайхан та сайхан үлж байна уу? Тавлаг тавлаг сайхан танахыг За, сайн зорж явж байна. явна хана. Сайн явж байна. Хойтлын сумдуудаар яваал. За за. Одоо бүрэн тогтох түнлээ энэ авийнхаа сайхан малчтараа ингээл зүглэл явж байна хана. За энэ жил одоо хэр үйл болж байна? Сайхан үл болж байна. Өө. Өвлөг сайхан болж байна. Манай Энэ танаа адуу юу? Тэ. Өө зөв зөв. Хотныхоо ойролцоо байгаа юм шүү дээ сайхан. Цас бол ийш их сайхан байгаа юм байна. Тэ дажих. Аа, Дажих өвс. дайжгүй байна. Сайхан Сайхан үл болж. сайхан үйл болж байна сайхан. Хүүтрэх нь гайгүй юу? Гайг. Бас Өнөөдрөөс л харин хүүтэрч чих гээд байна үгүй. тэгж гин үү? Арай хүүтэн болцсон шиг байна. Одоо ч өвлийн ихэнх сар гараад одоо сар гарал болж шүү дээ. Өвлийн 3 сарыг давчил тэгэл цаана хаврын 3 сар байна дээ тийм ээ. Аа тэгээд одоо чи өвөл яач бол өдрөө хаврууч сайхан л өдөр уртаад. Ааха тэгэн сайхан. Энд ч одоо ямар нэгтэй газар үү дээ. Энэ ирэний өвөр. Ирэний өвөр гэж одоо аль энэ уулыг Тэ хэлж энэ байна. уулыг хэлдэг. Оо зөв зөв. Хангай амтын хэр бол малруу байх нь За уул нь чи энэ жил уул нь хаасаагүй ширүүн байгаа тань. ширүүл байгаа тань уу. Малдаа яваад байвал гайгүй л. Зэ зэ. Шөнө унтчихар хаяа нэг даагаад унаг. Ер нь бол тэгэл нүд салахгүй л одоо маллах байх та тийм ээ. Аа. Нүд салахгүй л одоо маллаа гарна. Мороор маллаа маллаар нь хариулаа сайхан. Аа. Тэгнэ. Сайхан уламжлаарай. За танахыг зорж явна да. За за. За мал одоо ингэ сайхан өөрөө хөлдөр очих байлгүй те. Дараа хээр нэг сайхан сайхан тухалж дахин хуучилж байгаа очие да тийх үү? За Сайхан шүү дээ гарт. Дараад нэг хончол тэгэл маргааш гэлдрээд байх нь. Аа. Залуу малчин малчин бас те. Залуу малчин хүнийхээ сайхан үзэл болоо танилцах сайхан морилж явуулаа юм жинэр нь сайхан. Тийм ба тааш. Энэ газар ядаа хөнгүү газар юу хоёр машин гараад ирвэл байхгүй. Гоё гэлцсэн энэ. Тоохор. Реклам болсон машин ёо. Цоохор болсон хоёр машин. Тий. Энэ одоо хөдөө явах орчин ингээл хоёр цоохор машин явуулаад идэг болчихсон. Тийм нэртэй болсон шүү дээ одоо. Цоохор юм да тэгээд яг. Нөө манай үндснийхээ өв соёлыг дэмжиж хамтран ажиллах компаниуд тийм маань. Аа сайхан логонууд нь явж сайхан. За нэг сайхан зоог бас манай ахын нэг нэвтрүүлгээс дэмжиж хамтран ажиллаж байгаа компани байгаа. За. Тэрийг сайхан хоёлоо болгонгоо нэг сайхан хуучин сууя да. За. Тээх үү? За. За. Ирээд амар яас. Сайхан юм сонсогдож байна. Өдөр болго ирээд тий. Яа явж байгаа зэрэг хэлчихгүй тэгээд би нэг ийм авч очиад байх юм шүү тэгэл. Хонио ирэхгүй гэдэг үг надад чи энэ ч буцаад хонио ярмараад байна. Гэртээ ирэхгүй юу. Одоо нөгөө хоол юм байгаа энэ одоо. За за. Удаа мах захтай галт хүрэхгүй шүү дээ ерөөсөө. Өө за. Хүүтэн усыг болчдөг гэдэг байгаа. Өө за. Уг нь халуун усан юм болдог үстэй. Тэ? Тэ хүүтэн ус нь болчдөг гэдэг юм да. За одоо л үзье. Юу гэнэ? Чи унш та. Бай наа чи гадаад үг хэцүү. За улаан сүмстэй үхрийн махта будаа гэдэг аа бас юм. Энэ болохоор карритай байна. За за. Аа тэрүүгээр л ургаатай байна. За. Энэ сүгээрээ дэн үү? Иймэрхүү юмнууд бас маруухан хүн аа энэ яаж онгоож байна. Аа. Ухааны юм байдаг үстэй нэг тойруулаад үзэхгүй. Мөнхөд авраг нэг юу байдаг үстэй тий. Фест гэсэн юу шаачаад яваад өгөө гэдэг чинь. Энэ бол нэг онгоож таараа гэж чамд хэлээ үстэй гэсэн. За энэ энэ будаа байна. За за. За хүргээд. Будааг нь энэ том тал руу нэг будааг нь хийж. Ожой. Өөний аялах юм байна. Оо сайхан. Одоо энэ будаа. Одоо энэ будааг л агшаач агшаах гэдэг юм биш үү? Тэгээ хүүт туусанд тийм. Тэгээ хүүт туусанд болох юм шүү. Хүүт туусанд тэгээд болгоор идэнэ гэдэг байгаа шүү дээ бас тэгээд. Будааны хажуудлын нөгөө тасалгаар нь ингээд хийх юм байна. Энэ одоо тэр буслагддаг юм энэ юм уу тэгээд? Тийм байна. За энийг ингээд өө чиста янз бүрийн юм байна дээ чи бас. Чи одоо ингээд хээр баг гуйлаа шидэж байгаа юм шүү. Аа Одоо бослохын дараа одоо гэртээ очиж хоол идэхгүй тэгээд ингээ эхнэр яах вэ? Хээр нэг гуйлаа шидэж байна. За одоо ингээд за энд нэг хэмжээ бас. За тийм ээ. За энийхэн дагуу юу байна? Ус юм. Тэгээ би бүр голын ус авчирлаа шүү дээ сайхан. Уснаас их чухал үстэй тий. За. Өмнө шалахгүй нэг жоох нэг ус. За ингээд ичж гэнэ тий. За энэ рүү ингээд тэрийг зааврынхын дагуу хэмжээнийхэн дагуу ингээд иччин. За ингээд болсон байна. Энэ хүний жаргал илгүүгээр гэдэг юм ээ. Тийм ээ. За тэрийг задлан байх юм. Энэ чиний задлах юм, задлах шиг юм. Аа, энэ дотор нөгөөрөө буслагддаг юм маань. Хүүт уусаас уйгаал тэгээд буслагддаг гэдэг юм. Ориг юм одоо гарч ирсэн. Ээ, энэ энэ л одоо бай учир байна шүү дээ. Цэвэр галав. За энэ нэг ус руугаа ичих юм байна. Тэгэл Давцсан галав. Одоо будаага махтааныгаа тавьчих юм байна да. Оба. Чистэ янз идэм байлаа. Ажлынхаа офс дээр ч хийж болно гэж байна. Хэрэг байхгүй хоол идэж залхуураад байвал энийг хийгээд Хэдэн хайрцаг навчаа тавьчих шүү. Аа. За одоо ингээд л 15 минут л гэж байгаа юм да. За тэг. Аа. Оо, өстө үхрийн мах улаан соустай гоё. Ингээ гоо идэх юм шүү дээ, тий. Аа янз бүрийн харагдчихэ. За сайхан бол. За баярлалаа. Тийм бай. Чи ер нь одоо 2 3-ыг авъя бол айгүй гэртээ ирэхгүй айгүй. Тэр хэд хоног ажил гарна. Өлсөж гэнэ үү гэж асууж өгөх үү? Өлсөг байна. Бодоод байна. За баярлалаа. Хурааж байгаад дараа нэг залхуу өрсөн үедээ игдэр өдөртөө хоол ижиг хөшөө нүгээр. Хурааж байгаад. Нэг сайхан амттай хоол. Чи нэг өдөр хойд явж би ирэх чи янз гоё хоол идсэн. Тэгэл ирэхээр нэм гоо. Авах юм уу? Ямар од идэх юм. Одоо модаатай би нэ гэдэг. Гоё. Рестораны хоол хийж өгнө. Тэ. Монгол адуу ер нь адуу эзнээ хайж явдаг гэж. Тэр эзэн адуу хоёр нийлэхээр тэр адуун дотор байгаа тэр сайхан хурдан шинжээ таньдаг. Тэгээд тэр уяа сойлгон сайхан тааруулдаг. Тэгээд тэр сайхан төрүүлдэг гэж. Ер нь адуу гэдэг бол юм дэлхийд өөрөө энэ туураагаараа тамгалсан шүү. Тэр сайхан тэр баатруудынхаа уухан туутаа. Эх орон чаддаг. Төрийнхөө сүрдэн мөнгөс Монгол адуу. Тийм. Одоо сүүлийн үед одоо Монгол адууг одоо бас сайхан ген алдагдаад байх шиг тийм ээ. Адууч сайхан л да сүүлийн Ирлий зулгууд байна тийм. Би ч бас яг нэг тийм бол мэдэхгүй монголороо л байгаа манай адууч. Зөв зөв. Монгол адуу гэдэг нь бэлчээртэй. Тийм бэлчээртэй явсан чи амар зүү. Аав байсан одоо тэр Европ улс оронд очсон шүү дээ Монгол. Тэр Монгол адууч гэж явсан адуу бол айд байхгүй. Одоо танах л байна уу? Манайх энэ Балхиахыг байгаа аавын дүүгийнх. Доороо. Аа. За за. Сайхан байна бас тэгэхээр ингээд нэг гал төлөө суух сайхан байна шүү. Аа янз. Ингэж уулзна гэж юу боддоо. Үгүй. Одоо тэгээд машин ирээд намайг байна гэж бид бодоод андуураад байна. Олон машин явах байх. Сайхан нутаг сайхан ханга. Одоо Аа, ингээд сэлэн бүрэн хээж мөр ингээд доошогоо урсаал. Тэ. Олон голын мэлчээр болоо сэлэн бүрэн болоо тийм ээ. Тэгнь. Дээш дээд их нь одоороос улаан тайгаас шүү дээ. Улаан тайгаа сайхан ундардаг. Асал чи санддаг юм уу юу? Дэлгэр мөрөн ээж гол чинь бас нэг үргэлээр тэр гүүр мөрч хөр. Оо дав саяхан урд бас нэг давсан шүү дээ. Тэгсэн үү? Тэгсэн одоо сая аа, сая нэг 4 5 жилийн өмнө бас нэг давсан. Бас л их үүр. Тэг чинь ясна бид нар хойно даргатын зэнкэр хотгорд явж байлаа да. Тэр үед. Тэ тэр үед 4 5 жилийн өмнө. А тэр Тэр хад минутга. тэ хад минут. Сайхан ангаа угал. Аа янз. Ой тайгуулсан сайхан. Салхи нуруу сайхан. Дархат цагаан адуу гэл. Тэ дархат цагаад. Аа Тайгаа адуу. дархат цагаад хогоргийн улаан Монгол гэх. Ховрын улаан Монгол Тэ. ястай. Дархтын хөх сарлаг гэл. Одоо тэр яг тэр дархтын тэр хөх сарлаг Ууцсан илүүс моголомтой хойно гэх. Нууцсан зүйлээ. нэлээд сайн судалсан байна ч юм уу. А би ч угаасаа тэгээд Юунд Судлаа. миний бас ер нь өөрийн мал ер нь тэгээд тэр хойноос авчирсан дархат цагаан адуу хогоргийн улаан Монгол Тэндээс нут. тэ хуцч авчирч тавьж байсан. Илүү нугсамтай. Тэ сайхан том сүлтэй л хонтой газар байдгийн. Тэр Тэгээ махны гарц цайтай. ялангуяа тэр төхийн 2 дугаар анги тэр шаргын гол энэ төр чинь бас л янзын амтай газар шүү дээ. Төхөн нуурын ар энэ Сайхан төр. штэ сайхан Тэ. шаргын гол. Тэр ёстой л хогрын улаан Монгол өгч ёстой. Тэр хогоргийн улаан Монгол нь болохоор тэр хогорогт. Тэ. Саяхан тэрүүгээр явж байгаа гэрлээ. За за. Шаргын голын яг тэр нэг ихэнд очиод хамгийн дээд нь нэг дээшээ өгсөө тэр. Тэнгис оров. Тэнгис ороогүй. Зүүн тайг ороод. Тэгээ баруун тайг ороод ирлээ. Одоо ингээд нэг мөрөн тогтох сумынхаа түнгийнхаа айл өдрөөр тэгээд буулган арангаа ураанаа гэдэг. Оо за за. Бас нэг Монголыг байх нь 3 жил хугацаа 3 жил гарan явж байна даа. Одоо 10 аймаг 80 гаруй сундуудаар явлаа. Олон ч одоо мачтынхаа өв соёл хүүхдүүд гар түмнийхээ одоо хүүхэд багчуудын нэвтрүүлэг танин мэддэг хөө. Соён гэргэл гэгэрүүлэх. Соён гэгэрүүлэх тий энэ өв соёлынхаа юмыг бас ингээд Монголын одоо баруун зүүн талын хилийг тултал одоо ингээд ерөнхийдөө явлаа. 200 одоо 20 гаруй ангитай нэвтрүүлэг хийсэн байна. Нөө за. Залуу машин бас нэг зорилтгүй яах вэ гэж бодсон. Нааша гараад авхлаа. Гол дээр нэг жоохон гарам хайж жоохон. Паас дээр ярьж хэлэхгүй дахиж гарч ирдэг юм. Ой ярьчих бол тайгуу тань хайж гүгөө. Тэрэг байсан. Тэрэг байж байгаа гүгөө дамар. Нарич одоо цэргийн халуу. Хаа над Би Эрдэнэт 186 даас. 5 жилийн зэрэг алуу. Гац гац. Цэрэгт очиод нэгээл их олон аавын хүүхдтэй танилцдаг сайхан биз. Аа янз. Цэрэг Нутгаас одоо онжи явсан хичнээн цэрэг явсан. манай аймгаас 42 яваад аа одоо ёстой бусалж. Аа. 42 яваад 30 хэд Өөчтө босолж штэ. тийм байна. 2 3 босч ирээл тэгэл 30 хэд болоод ирсэн. Аа. Цэрэгт яг ганц жил сайхан таргалж байгаа л ирсэн дээ. Их орноо үзэх гэж ирээгүй юм. Мэдгүй. Тэр хайрм тэгээд Тэгэл ирж байгаа. олон аавын хүүхдийн дунд тэгээд сайхан байж дээ. Мэдээс чинь зөгч гэсэн. 110 болов одоо тэгэл тураал тураал 105-аас буухгүй байсан. Буцаа цэрэг цэргийн хайрм юм уу. Цэрэгт тэгээд явж байгаа. Тэгээд тухайн үед одоо ингээд яг бас гаслыг шанаа өдр бол байж байж байгаа. Аа тэр байлгүй яах вэ? Одоо аав дотор тийм тий тийм байхгүй л болохгүй л. Эх орноо хамгаалах шанаа шүү дээ. Тийм биз дээ. Дарамтын шанаа биш. Сайхан л Дуу нэгтэй, тий. сэтгэл нэгтэй, үзэл нэгтэй, Араа ахыг хүндэл сурна. Эх орны үн цэнийг мэднэ. тэгээ. Эх орноо яаж хайрлаж хамгаалж явж тэр олон өвгдээс эх орны тий төлөө ам бие золиосч явсан өвгдүүд ойлгодог. Цэрэг харимт ойлгодог болов. Тэгээ нэг жил сайхан л олон аавын өвгдүүдтэй бужигнаж явж л тэгээд үгсэн юу их зургуул тэгэл нэг жил нь болоод буцаа. Хоровдох үе байсан уу? Аа. Ашиг яг удирчих санаа байсан уу? Улам жаах уу байх нь байсан тэгээд. Бошор аав дээрээ. Ва малаа санаа байх байлаа. Малаа санаа нэ. Ямар сандал аавтаа уцаар ирж байсан цаана ямаа байлгууд хоёрын дивэн байлаа сэлгэж. Аавтаа уцаар ирсэн юм тоохгүй байж. Аав ээжийг өөж малаа санаа. Цаана ямаа майлсан чинь хоёрын дивэн байлаа сэлгэж. Ахад ч тэр багын байхад угаасаа. Тэгтээ тэгээд яг одоо залуу малаа дагаад явсан юм шүү дээ. Залуу хүн бор жижиг нэг урт нэг юм мод урт нудрахтаа дээш нэг байж исэн бор тийм уур. Аа талд юм үгүй. За та тэр дүрийг одоо манай бачаараа харнаа. Тэр дүр байгаа. Аа нэг сураг байсан. Буу муутай. Ботсон нэг хүүхэд байгаа. Манай баг. Тэний баг л. Тэ. Би үнийг л бас зорж яваа. За энд одоо хэдэн үхэр хийж байна? 7. 7 юу? Тэгэхээр чи хоёулаас 7 үхэр төх юм чинь өдрийн нэг үхэр 700 г өхөн шүү дээ. Тийм байна. За шангаарах нь юу хийчих? хийчих? Бараг нэг л авах болох юм шиг. 100 г штэ. За ингэ нэг 100 г тийм ээ. За ингээд нэг 7 удаа нэг юм хийчих. За энэ Финланд улсын одоо бүтээгдэхүүн олон улсад одоо энэ борлогдож байгаа. Тэгээд энэ Монголд одоо албан ёсны оруулж ирж байгаа компани Эвэл Азийн гүүр гэдэг одоо юм компани байгаа. Энэ их одоо их сайн юм байгаа. Одоо Пермекс байгаа. Малд одоо юм ургам тамир тэнхээ оруулах. За ингээд 4 5 6 6. За ингээд 7. Ингээд хутгах юм аа. Ингээ хутгах чинь. За ингээ хутгахынхаа зэрэгцээ нөгөө хутгах жагаад тэгээд зуур нэг 30 юм уу 40% нь угаасаа чиг байх хэрэгтэй гэж. Мэдээж угаасаа хэвгийг нөгөө хуурайгаар өгдөг тий зуур зүүдэг баг тий. Зуур зүг. Аа. Ирээдүйн малчаа. Нүүдлийн соёлоо сайхан авч явах хүүхэд. За манай дөрлөгч одоо тэгээд залуу малчин. Хэдэн жил малаа малж байгаа даа. За одоо тус айл болоод ийм баг багасаа л эхэлсэн биз дээ. Хураг шиг. Аа? Хураг шиг хариулаад эхэлдэг биз дээ, тий? За, айл болоод одоо хэдэн жил амьдарч байна одоо? Айл болоод одоо 8 9 жил болж байна да. 8 9 жил сайхан. Аав ээж нь ч одоо баг насаараа мал болсон. Аав ээж насаараа мал болсон. Тэгэл аав ээжийнхээ юу Тэгэл аав гүйцэтгэдэг. ээжийнхээ даалгавар. Өвгдийнхээ сайхан энэ мал сүрэг өв уламжлаа нүүдлийн соёлоо сайхан хайрлаа хамгаалаад явна гэж хэлсэн. Миний даалгавар энэ байна одоо. Бууга яасаа. Аа? Га гэрте байгаа тий. Малаа бэлчээ чи хоёул анд явах уу? Ийш явах юм хааш явах анд. Аль уулар явах вэ? Аа тийшээ юу? Бас тийшээ явна гэж шүү дээ. Аа наач. Анд явна. Аа Явнаа. Манай ахыг дагаал. Хэд явж байгаа л ирдэг шүү дээ. Хэнтэй бямба та. Аа. Аа. За. Энийг сайхан хийжээ л байгаа юм. Максикар гэдэг. Энийг одоо тэгээд одоо нөгөө өвөл одоо яг хавар хоёр л одоо мал эд юу явах тийм ээ. Тэгээд гол тийжэл. Бөөн битмил гэсэн үг юм шиг юм чинь. Тэ ерөөсөө л одоо бөөн битми. Мал одоо нөгөө эртсээр их дутагддаг. Тэрийг одоо нөхөж өгнө. Ялангуяа одоо мал одоо ингээ хээлтэй байхдаа нөгөө хээлтэй үедээ нөгөө туглын өсөлт сүү ширгэхгүй. Одоо зарим үнэ ингээ тугалчаад нөгөө сүү бахтаа гарч ирээд байдаг шүү дээ. Тэгэхээр нөгөө сүү мө. За. Адуунд гой гой витаминууд гарч ирээд одоо өхөрд гарч ирдэг болсон юм шиг. Тий, одоо өхөрд гарч ирсэн. Одоо ерөөсөө ингээл өхөрд зориулагдсан. Эднээ энэ хайгуу одоо малчид бас нэлээ авч хэрглэж байна. Үр дүнтэй сайн байна гэдэг. Тэгээд танаах дээр одоо бас ингээд бас гарын бэлэг бас өргөж байгаа. Тэгээд хавар хүртэл одоо сайн хэрэглээд нэг энэ жилийнх хэр үр дүнтэй байх нь үзэндээ тийм ээ. Тэгэндээ. Нэг үхэр хэдэн шаргуу? 2 3 шалгыг л өгдөг юм да. Энэ одоо янзын юм чи 2 2 шалгыг л өгөөд явчих. Бич будаатай олж өгдөг юм энэ. Аа, заримдаа янз янз юутай хольж өгнө тийм ээ. Тэгэн будаатай л олж өгдөг. Энийг энэ хэвхтэй шалгаад үзээ. Босороо минь хөө. Зар. Аа? Энийг уй хуяа өдрш. Дижээ бачиж. За жаа. За усаад. За маа. За даа энд явах уу? Морь онох юм. За замаас хараа минь. Штэ. За тэгвэл чи ингээд байр мэдээ. За оноо яадаг. Аа? Юу бодох юм тэгээд? За. Чан бодъё. За. Юу вэ? За усар. Аа? Өмсөгчгөө. Гарч гарч. За бай. Авах юм уу? Даа даа. Энийг үү? Гүа энийг аав. Миний хоошоо. Аа? Мэ. Мэ. Хазаараа ор. Энэ сайхан хулмаар. Манай нэг хөөр ах надад бэлгэн Наашаал. энэ зун. Хой. Баярын өмнө өгсөн. Шинэ идэр сумын нямдарж гээд ах маань. Башрамд хэлэхэд маахтай. Ийм сайхан мар бэлгэнд өгсөнд. Баярлалаа гэж хэлье да. Хоошоолоо миний. Манай нэг хөөр адуу Бямба гэж залуу бас бэлгэнд өгсөн. Хоёр сайхан хулмаар энэ жилийн баяраас өмнө бэлгэн дээр жихнэр бит хоёр баяраар унж гангарч Биш. сайхан номхон амттай гармаа. Хоёлоо нэг өдөр шахуу бэлгэн дээр ирсэн хоёроо. Манай эхнэр мор унц сурж байсан юм байл гэж таван дүүн тавуулаас энэ имэйлээр мор унц сурсан гэсэн. Хадмаа надаа өгсөн. Манай том банд охин хоёр маань хоёлын энэ имэйл дээр унц сурсан. Одоо энэ нөхөр одоо унаа аа байна игээ чи имэйлч. Имэйлч. Гарчин даарж гин үү? Цааш өндөр. Гарчин даарж гин үү? За дөрөнд хөлөө хийх үү? Хэ? Аав нь арай жижиг юм бодоод өчтөр. Мал. Хэлээ. Яа, усны бэлтгэл. За энэ л хүлээгэр. За жаам жаахан сонгоч. Хонч өстө янз бэлчэнэ миний хөө. За одоо хаач хүлээ. Хаач хүлээ одоо. Хандя явах юм уу? За миний хөө одоо хоёрхноос там чи ааваараа хөтлөж ааш. Одоо дараа жилээс ганцаараа унчих юм байна миний хөө. За юу. Миний За ингээ бариарай миний хөө. Бэли өмсгсөн чинь жолоогоо барьж чадах гэж байгаа юм уу? Аа? Ажлаа хийгээл бүх юмаа хийж ятал тэгэл орой олчдөг. Тэгэл бид гурав гуруулаа байж ин да. За манай аав Эренжил өмсөмийн Баатар цогт гэдэг хүн байгаа. Миний ээж Улаан уул сумын хүн байсан. Одоо бурхан болоод 9 жил болж байна. Аав маань улаан Эренжил өмс суманда малаа маллаад амьдарч байгаа. Манайх бас одоо 10 оны үед энэ лүү мөрөнлөө нүүж ирээд тэгээд аав ээж хоёр маань мөрөнлөө нүүж ирж бид нар 10 оноос хойш шин сургуульд мөрөн сурж байгаа. Тэгээд эндээ амьдарч байгаа аав ээж хоёр маань ээж маань бурхан болоод аав маань саяхан 17 18 9 онд ч үлээ хоошоо сум руугаа явсан. Хойноо одоо малаа маллал амьдарч байгаа да. Би дээрээ нэг эгчтэй доороо 5 дүүтэй. Ихээс долоолуулаа. Тэг манай дүүнер бүгдээр аймагт байгаа, сургууль сурж байгаа. Нэг нь болохоор эмэгтэй дүү маань уршаа Бээжинд ажиллаж байгаа. Тэгээд манай эгч маань Эрдэнэтэд байдгийг амьдардаг. Бидний өвөг дээдэс бүхэл хүмүүс одоо ингээд аав ээж маань өө эмээ маань бүгдээрээ л малаа маллаад энэ амьдралдаа дасан зохицоо те. Тэгээ ингээ амьдраад ирсэн болохоор тэгээ бүгд энэ Монголын өв соёл, өв заншил энэ бүх зүйлээ алдахгүй тулд малаа маллаж энэ зүйлээ үр хүүхдүүдтэй бас жоохон ч гэсэн мэдлэг олгож үлдээхийг л хүсч одоо малаа маллаж амьдарч байна да. Малынхаа хашаа хороог сайхан цэвэрлэж, цэвэр цэмцгэр хүн ч гэсэн гэр орондоо байхдаа сайхан цэвэрхэн байхад гоё яадаг. Тэгээд мал ч гэсэн ер нь манай хөгшөө ээж бол хэлтгэлээсэн л да малынхаа хороо хашаа хороог сайхан цэвэрлэж байгаарай гэд манай ээж ээж манай айгүй мундаг хөгшин байдаг байсан. Тэгээд хэлдэг байсан. Мал мал ч гэсэн буян заяа нь одоо малын хот хашаа хороо нь цэвэрхэн байх юм бол буян заяа нь тэндээ оршдөг юм аа гэж манай хөгшөө ээж хэлдэг байсан. Тэгээд малынхаа хотыг сайхан цэвэрлэж гэр орноо ч гэсэн цэвэрлж байгаатай адилхан малын хот ч гэсэн цэвэрхэн байвал айлын амьдрал тэгш сайхан дүүрэн байдгаа гэж ээж минь ээж минь хөгшөө ээж минь хэлдэг байсан. Хөдөөний хүмүүс тэгэл завгүй л хүмүүс байдаг дөө. Тэгээд яг бүх ажил бүх зүйл нь ингээд дараа араас өрнөж идэг болохоор тэгээд тэр зүйлээ хийгээд уйдах ч завгүй тэгэл амьдэрдэг юм да. Аа, бэлгээ аваарай. За сайн байна уу? За наашир ийшээ гайлаарай гоё камер руугаа харъя. За. Эсвэл ирээдүйн малчин хүн шүү дээ. За бай. Даах юм аа хөнгөө өгөө. Оба. За. За чамайг хэн гэдэг? Аа? Хэн гэдэг? Хинэ? Мөнх оргил тийм ээ? За. За хэдэн настай? Хэд хэд? 3 настай. Хай. За энэ яв гоё видео өгж явуулсан байж чам таны хараа. Далаан одоо чипс. Далаан байцыг гоё ингээ хатаацсан заа юу. Би юм задлж өгөх үү? Ха? За ингээ задлаад өгөх юм. Өө сайхан. Ямар олон чипс байна те? За маа. Аваа. Яа. За энэ дотор нэг. Аваа. Яа хажууд. За ингээ задлчих юм биш үү тийм ээ? Өө ямар олон төрлийн юм бэ? Хөө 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 нэрээ тий. Юу вэ? За ингээд малчин төмрөө сайхан дэмжиж хамтран ажиллаж энэ сайхан бэлгийг явуулсан энэ компани хамт олон талархлаа. Хамтлах ойлоо. Аа за тий ахын зодлоод өгье. Ирээдүйн малчин шүү дээ. Оо бас энэ чинь бүр гоё юм биш үү тий. За чи. Одоо чаа чиний биелэг шүү дээ. За өшөө ямар юм бэ? Оба. Аба. За. Ямар юм бэ? Гоё юм байна уу? Алаа. Яас далайн байцыг гэж тос мосон шараагүй. Тос мосон шарсан чипсийг бодвол одоо гоё эрүүл органа хүнс. Ямар вэ? Гоё юм байна уу? Ха? Ямар юм хөрөглөө? Энийг задлах уу? Энийг үж хоёлоо. Үдэ тийм ээ. Ой, ишиг бишиг үрээд ирсэн. Ишигтэй өгөх юм уу? Энэ ишгэнд өгөх үү? Үгүй. За, энэ болохоор ийм юм биш энэ хараа. Оо, бас ийм юм байна хараа энэ. Маа. Ирээдүй одоо малчин Монголын нүүдлийн соёл явж явах ирээдүй аавтайгаа ингэ маллаа. За, сайхан нөвлөж чинь мөнгө өргөлөө. Одоо чамайг зорж ирлээ шүү дээ. Одоо ахын одоо эсхий тууралт нэвтрүүлгээрээ энэ сайхан Монголын хөв соёлыг тээж авч яваа энэ сайхан залуу гэр бүл. Ингээ өгөр юм. За одоо өгөр юм. Аа. Залуу гэр бүл зорж байна. Мөнгө өргөлөө зорж ирээдүйн сайхан одоо мал сургаа сайхан маллаж буурлын сайхан буйныг өргөжлүүлэн авч явах тийм ээ. Хэр байна гэж үү? Сайн. Өстө сайн мал малж байгаа гэсэн шүү дээ тийм. За мөнгө өргөлдөөс гарын бэлэгтэй ирсэн. Бас олон бэлэгтэй ирсэн шүү ахнаас. За чи нөгөө нэг сур мураа яасан? Бөө мөө ам анд явж гин үү? Явнаа тий. За хил амч нэвтрэхгүй аав нь орчуулахгүй ч ер нь ойлгоход хэцүү л байх шүү. За. Эшээ тэгээд одоо цас өвдөлт одоо хэр юм дажгүй. Янз сайхан байна. Одоо энэ өрсөд одоо айлуу танахаас одоо. За ер нь ховор даа айлууд. Манай доор нэг ахих манай байгаа. За. Аавын дүүгийнх. Ааха. Тэгээд манай хоёр гэр яг энэ хавьтай бол. Хинийх нь? Болохаахын. Аа, болохаахын чинь доош байна уу? Тий. Зөв. Танай хүүхдүүд одоо аймагт. Өвөө эмээ дээр. Өвөө эмээ дээр. Сураал. Баг нь одоо тэр аавтайгаа энд. Тийм. Малаа аав ээжтэйгээ. Малаа. Аав ээжийнхээ бөөрөн дээр одоо ингээд сайхан. Малчин хүн дээр зогсоо зайгүй л хөдөлмөрлжлөө байдаг л мал хаана байна? Тэнд л дагаж явдаг тийм үү? Өөрийн эрх ашиг бодож одоо газар нутгийг сонгохгүй үстэй. Тэр чи одоо тэгээд малыг малаар дагна үстэй. Хаана өвстэй байна, хаана идэшмөр гэдэг. Тэгэл хүн одоо тэгэл мал ингээд зориод ирсэн чинь тэгэл малаа дагахаас л өөр юм. Тий. Мал дагах сайхан л. Мал дагсан хүн одоо тэгээд ам туснаа гэж эн чинь малыг чинь дагаад одоо Монголын хамгийн том нүүдлийн соёл дагаж явдаг. Эсвэл хайж болохгүй юм байхгүй тий. Явуулсан дүүгэрээ бол одоо ах нь одоо бахархч байна. Одоо эцэг өвгдөөс улбаалж ирсэн сайхан нүүдлийн соёлоо хайрлан хамгаалж бас ингэж явна гэдэг бол их сайхан том юм шүү дээ ч одоо бас. Зөв. За сайхан зоог өгчээ тэгээд одоо ямар тэгээд одоо болцтой амьдрал зогсоо зайгүй шүү дээ тий. Хийх ажил их үзэл тэгээд. Өглөөдөн цагаас эхэлдэг үлээ. За өглөө тэгээд зам бол тэгээд 4 5 мав болов. 4 5 гэдэг. Би ч бас ариу басна гайгүй. За монголчуудын маань эдээ ундааны зоог гэж байдаг. Зоог зооглох бас нэг ариун сайхан ёс байдаг. Эдээ шүүснээс сайхан галдаа өргөдөг сайхан заншилтай. За тэгээд одоо дараа нь одоо гэрийн эзэн зооглоод тэгээд одоо зооглох ёс эхэлж байгаа шүү дээ, тийм ээ. Тийм ээ. Дэлхийд одоо байхгүй цор ганц энэ Монгол хүний тэр одоо төвшрүүлэх, их заах байдал, хүний хүндлэх гэдэг энэ сайхан зоог Монгол зоогонд одоо тэр сайхан ёс явж яадаг. За сайхан зоог. Оо ир хүн ингэж иддэг байх. Нэг аавын нэг юу байна уу баг. Аав ээж нь одоо энэ аймагт. Аймагт. Одоо тэр мөрн аймагтаа тэр ер нь дасч гин үү? Хөдөөл одоо насаар байсан хүмүүс чинь тэгээд. Аа тэгээд. Агаар магаар. Дасахгүй. Хөдөө гарчих гээд байна уу? Аа хөдөө гар хүчээр шахуу. Хүчээр шахуу. Амар. Манай хоёр хүүхдийг харангаа. Тэгэхгүй бол тэгээд Ер нь хөдөө гарчих гал. Одоо насаараа л одоо хөдөө байсан юм шүү дээ. Лооч сүүлдээ сурдаг юм шүү. Тэгдэг баг тоо тийм. Одоо ч ороод хэдэн жил болчихлоо. Энэ газар одоо ямар мал жоохон хэдээс чинь нутагтлаа. Энэ л одоо ер нь Байггүй бодоо гайгүй. гайгүй. Тэгтэл ер нь төлхүүдөө бартаатай газар л та манай. Одоо энэ чинь ингээд доошоогоо ер нь дэлгэр мөрөн голчин доошоогоо урсаад явах нь ер нь ялаат малаат болоод ер нь жоохон уулах өндөр хавцал болол байгаль бас гоё шүү дээ бас. Янз. Ан гөрөө ихтэй чон хэр байна. За ер нь энэ жил хаасаагүй илэмших маягтай л. За манай нөгөө нэвтрүүлэгтэй сайхан хамтран ажилладаг байгууллага. Энэ сая салаатнууд бас сайхан. Гаргач. За. Аа саяхан үл. Лорисод айдын хэд хүүхдүүд аа? За банднараас багна. Доороо Хөвгүү- жоохон дүүтэй. Хөвгүүдээс баган шүү дээ тий. Тий. Лорис хоёр дахь. Тий. Бямба сайн гарч ирээд аймаг оров. Тэгс өчтөр гарч ирж. Надаа адуунуудаа Адуугаа энэ байгаа. шахав цэцэгчээд. Энэ одоо ахих нь нэвтрүүлгийг бас дэмжиж хамтран ажилладаг байгууллагууд. За за. Яруу зүйл гэдэг гоё бирэн. Аа янз юм. Айгүй гоё гоё амттай. Эдгээр хаяа олон төрлийн салаад хийх юм байна. За өнөөдөр ямар ажлууд байна одоо? Одоо хонь Малдаа явна. хондоо явна, адуундаа явна. Тий. За ингээд эсхий туурахтан баримт суурь нэвтрүүлгийг дэмжиж хамтран ажиллаж үндэснийхээ өв соёлыг хойш үед өвлүүлэн үлдээх зорилгоор хамтран ажиллаж байгаа байгууллагынхаа бас нэг гарын бэлгийг бас гардуулж өгөө. За ингээд хоёр дүүгийнхээ гэр бүл бахны өнөөдрийн сайхан хоолны энэ сайхан амттай салаад хачрууд яруу зүйл брэндийг за нэг таны гэр бүлд өгч байна. За баярлалаа. Чи яруу янзын амттай байлаа. Амт бас сайхан богож Тийм байл. хөдөө одоо орон нутгийн хөдөө одоо энэ хэд их тийм халуун ногоо бол багтаа их сайхан одоо ер нь бол хөдөөгөө хүмүүс идэхэд их тохиромжтой Тийм сайхан байна. Өөхтөө махтаа холиод итгэж. хүмүүс сайхан шингэж яваад одоо ч тийм юм хөгжөөд их сайхан болсон ба шүү дээ. Энэ олон компаниудын л одоо нэг ач буйнаар бас л энэ олон газар даваагүй туулж эдгээр чинь одоо бензин тосон туслаагүй зүйлж энэ олон нэвтрүүлгийг л одоо архивдэж олон дүмдээ сайхан түгээхэд их гүүр гүн тусалцаад одоо болж явж шүү дээ тэгэл сайхан ард түмэнтэй хүн чинь баяа гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Амтлаг бууз гэдэг. За амтлаг бууз ямар байна? Янзын гоё юм байна. Манай бүх орилмын хоёр сайхан эдээ тэгэл ун нойр нүрэл унтаад өглөө шүү дээ өрхий те. Ястаа ядарсан болт ядаргааг тал амттай бууз байсан байна. За Улаанбаатар хотоос ингээд энэ амтлаг бууз банш гэдэг. За энэ банш он ингээд таван хийлэр одоо сар шин бас төгсөх шиг байна. Амтлаг буузаараа бас сар шинээ сайхан гаргаараа гэж сайхан хэлмээрээ. Тэгээд Монголынхаа бас үндэсний энэ хоолныхоо бас нэг энэ хэлбэр дүрс амтыг сайхан уламжлан авч явж байгаа энэ цехийнхаа хамт олонд бас их талархаж байна. Тэгээд малчин төмөндөө сайхан гарын бэлэг болох сайхан өгөөрэй гэсэн байгаа юм. За нэгэн дүү. За баярлалаа. За тэгээд хүүтэн одоо тэгэл даарч халуунд халаж энэ Монголынхаа мал аж ахуйг сайхан хайрлан хамгаалж яваа хоёр дүүхээ гэр бүл аз жаргал сайн сайхныг хүсэн өрөөж байна. За баярлалаа. Үнэхээр одоо амаргүй ажил шүү дээ тэгэл тийм ээ. Одоо за ногоо навч. Одоо сайхан брэнд байна. За 85 угаад юм. За энэ одоо ингээд бас энэ болохоор шинээр гарч ирсэн. Эднийх одоо яах вэ гэхээр нөгөө эдийн засгийн хэмнэлттэй урамлаас гарч авсан баг бүтээгдэхүүн байхгүй юу. Тэгэхээр энэ нөгөө баг орно. 85 угаахад. За энэ болохоор шинэ шингэн бок байна. За малчин төмний заа явуудаа байгаа гэд эдний хамт олноос хан ингээд танай гэр бүлт бас ингээ өгч байна. За нойтын салфитэг байна. За баярлалаа. За энэ одоо барааны савн байна. За. За энэ бүр ямааны одоо юу гарч ирсэн юм юу вэ шүү? Савн. Өө за. Одоо нөгөө малын бүтээгдэхүүнээр хүртэл ингээ савн хийдэг болсон байна шүү дээ сайхан. Энэ Монголынхаа бас сайхан суур болсон үндэсний дархлаа буюу үндэсний энэ сайхан соёл түүх бөгөөд энэ дэлхийд цор ганц од бол нүүдлийн соёл байдаг. Энийг та бүгд маань өнөөдөр тээгээд явж байгаа. Энийг бол одоо ерөөсөө хизээч мартаж болохгүй, хайж болохгүй зүйл байдаг. Энийг сайхан ингээд өргөжлүүлэн сайхан аваад явж байгаад нь одоо талархч байна. Гэр бүлд нэрүүл их аз жаргал сайн сайхныг хүсэв өрөө. Мал сург нь арваа будаашаа сайхан аривчиж, гал гол ариун сайхан бадарч ухалтугай гэж сайхан өрөөж байна. Зууны сайхан дэлгэр цаг үед нэг морь сургах үед нэг эргэн нэг уулзах удаа. Намрын цаг үед нэг нэг хэдэн бухал уу сайхан хаадж өгөх үү дээ. За. Тийм ээ. Ийм сайхан өрөөлөөр дахин уулзах сайхан өрөөл тавьж гинүү. За.